Тийм бэлгэлийн чанартай нэг сайдын тоо нэмэх гэсэн нэг ийм л юм болчиход байна. Сая бас гişүү тэмүүлэн гişүү өнтер хэлчихвэн. Бусад яамн дээр байгаа нүхрийн бөөр шиг очиад наалтдсан байгаа олигтойч одоо ажил төрлөө явддггүй энэ олон одоо хилтэс эдийн засгийн хөгжлийн чиглэлийн хилтэс газруудыг бол бүгдийн энэ эдийн засгийн хөгжлийн яамнда харьяалуулаад төсөв орон тоогийн нэмээд ингээд явах нь зүйтэй байх гэж бодож байгаа. За тэгээд энэ төсөл дээр бол анхны орж ирсэн төсөл дээр сайдын чиг үүрэгт энэ бүсчилсэн хөгжлийн бодлого төлөвлөлтөй холбоотой залт байхгүй байсан. Харин төрийн байгуулалтын байнгын хороон дээр зарчмын зөрүүтэй санал нэмэгдээд ороод ирсэн байна. Энэ эдийн засгийн хөгжлийн яамны одоо томоохон нэг ажил нь бол энэ бүсчилсэн хөгжлийн одоо бодлого төлөвлөлт байх ёстой. Манай Монгол улс шиг одоо өргөн уудам газар нутгтай байгалийн баялагтай хөдөө аж ахуй, газар тариалан, мал аж ахуй үйлдвэрлэл хөгжсөн. За тэгсэн мөртлөө хүн ам цөөн. За нийт хүн амынхын тал нь одоо Улаанбаатар хотод сууршичихсан. Үйлдвэрлэл үйлчилгээ бүх зүйлүүд нь одоо нэг газараа төвлөрсөн. Төвлөрөл хэт одоо дий болцсон. Ийм нөхцөл бол зайлшгүй. Бүсчилсэн Монгол улсыг бүсчилж одоо хөгжүүлэх аймагуудын өнөөгийн байгаа хөгжлийн одоо ялгууртай байдлыг арилгах, төвлөрлийг сааруулах одоо гол үндсэн чиг үүрэгтэй байх учраас төсөлтөөр орж ирсэн энэ үндсэн 9 чиг үүрэг дээр нэмээд үсчилсэн хөгжлийн бодлого төлөвлөлт гэсэн ийм чиг үүрэг бол зайлшгүй оруулж ирэх шаардлагатай гэж бодож байгаа. За нэг одоо бас талархууштай зүйл нь төсөлтөөр орж ирж байгаа. Тэр чөлөөт бүс хилийн бомбтын хөгжлийн бодлого төлөвлөлт гэж одоо орж ирж байна. Ер нь бол хилийн бомбтын энэ бод төлөвлөлт хөгжүүлэх бодлого энэ зүйл бол үнэн дээр тэр сүүлийн жилүүдэд орхигдсон. Бүгдээрээ мэдж байгаа. Манай бомбтуудын өнөөгийн байгаа байдал ямархуу байдалтай байгаа вэ? Цаа талын нөгөө улсуудын одоо бомбтууд ямар байгаа вэ гэдэг нь бол бүгд мэдж байгаа. За тэгээд энэ төсөв дагаж орж ирж байгаа хуйлууд дотор хилийн тухай хуйланд бомбтын захиргаа байгуулнаа. 22 оны 1 сарын 1-ээс эхлээд одоо байгуулагданаа гэдээ ингээд орцсон явж байгаа. Тэгэхээр энэ эдийн засгийн хөгжлийн яамд одоо энэ бомбтын хөгжлийн бодлого төлөвлөлт очиж байгаа юм байна. За асуулт нь шинээр байгуулагдж байгаа энэ бомбтын захиргааны одоо төсөв оронтой юмнууд нь одоо хаан суусан юм бэ? Эдийн хэмжээний хүн байхаар ажиллахаар эдийн хэмжээний төсөв байхаар тооцож байгаа юм гэдэг нэг одоо асуулт байна. За мөн энэ эдийн засгийн хөгжлийн яам байгуулагдсантай холбоотойгоор орон нутгийн төл нь юу байх юм? Ядаж нэг засаг даргын хамгийн газрын хөгжлийн бодлого төлөвлөлтийн хэлцэл дээр нэг орн мэрэгжилтний ядаж нэг оронтой нэмж одоо баталж өгөх нь зүгээр байгаа маа. Жишээ нь одоо байгалийн баялаг, за газар нутаг, хүн ам ихтэй томоохон одоо энэ аймагуудын засаг даргын хамгийн газртын хөгжлийн бодлого хариуцсан мэрэгжилтнүүд бол зайлшгүй одоо ажиллах. Цаашлах юм бол одоо энэ уул уурхай хариуцсан бүр чинь Өмнөгов аймгийн өдөр бүр хилтэсч байхаар харагдаж байдаг. Тийм учраас энэ орон нутагт одоо ямар бодолтой байгаа вэ гэдэг асуудал байна. Мөн одоо энэ бомбын захиргааны төсөв оронтойтой холбоотой юм хоёр асуудал байна. За бүсчилсэн хөгжлийн асуудал бол орчих байхаа гэж бодож байна. Дараа нь зарчмын зөрүүтэй санал хураалгах байхаа. За сандгийн бямцагт гүшүүн. Ажлын хэсгийн гүшүүн. За Наранбаатар гүшүүний асуултанд хариулъя. Энэ хөгжлийн бодлогын асуудал энэ яам бас цаашдаа оршин тогтноход эрсдэлтэй болчих гэсэн асуулт асууж яах шиг байна. 1990 оноос өмнө улсын төлөвлөгөөний комисс гэж ажилладаг бүх одоо салбарын болон бүс нутгийн аймаг орон нутгийн бүх бодлогуудыг нэгтгэхэд тэргүүн шатар сайд ахлаад 5-5 жилээр Монгол улсыг хөгжүүлэх төлөвлөгөө гаргаад яг түүний хөдлөө одоо эрвэх тэрвэхээр л одоо иргэн болгон байгууллага болгон ажилладаг байсан. За 90 оноос үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт үндсэн хууль батлагдаад үндсэн хуулиар өмсөндөө төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засгаас татгалзъя. А төлөвлөлдөг чинь жоохон буруу юм байна гэд чөлөө зах зээл асуудлыг шийднэ гэд үндсэндээ бол төлөвлөлтийн асуудал орхигдсон. 30 жил явж ирсэн. 2019 онд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийсэн хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байна. За Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого төрийн одоо бүх бодлогыг тулгуурлах ёстой гэдэг өөрчлөлт хийсэн. Үүнтэй холбоотойгоор бидний хөгжлийн бодлого төлөвлөлт болон түүний удирдлагын тухай хуулийг их хурлаар 20 онд баталсан. Урд нь хуульгүй байсан учраас одоо үндэсний хөгжлийн газар, үндэсний хөгжлийн төлөвийн хороо, эдийн засгийн хөгжлийн яам,
зэрэг байгууллагууд байгуулагдаад хууль байхгүй учраас одоо зохицуулсан харилцаанууд нь зохицуулагддгөө. Өвнөөсөө одоо бас үр өгөөж өгдөггүй байсан бол одоо хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулиар үндсэндээ Монгол улсын төрийн бодлого, хөгжлийн бодлого гэж юу байх юм? Түүнийг хэрхэн яаж төлөвлөж, бодлогоо тодорхойлж, түүнийг хэрхэн яаж зохион байгуулж, хэрэгжүүлж, үр дүнгийн тооцох юм бэ гэдэг нь одоо бүтэн том хуультай болцсон. Энэ хуулийн хүрээнд энэ яамаа үйл ажиллагаа явуулна. Үндэсний хэмжээний бодлого болон бүс нутгийн салбарын болон салбар дундын бүх бодлогуудыг үүндээр нэгтгэхэд нь үүнтэй холбоотойгоор мэдээж орон нутгийн төлөлтөө одоо бол аймагуд ажиллаж байгаа нэг хөгжлийн бодлого төлөвлөлтөө хилцүүд байж байгаа. А хөгжлийн бодлого төлөвлөлтөө хилцүүд үндсэндээ үүний чиг үүрэг болж ажиллана. Аймаг орон нутгад аймаг иргэдийн хурал засаг дарга одоо хөтөлбөр бодлогоо гаргаж энэ яамд нэгтгэн яамдууд дээр бодлогоо гаргаж бас энэ яамдууд дээр бас нэгтгэх юм. За мөн одоо бүсчилсэн хөгжлийн бодлого орхигдсон байсан. 2001 онд бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлыг баталсан боловч хэрэгжээгүй одоо нэг том бодлого нэг. А тийм болохоо иймэрхүү одоо хэрэгждэггүй бодлогуудыг хүчингү болгоё, шинчлэе гэдэг асуудлууд явж байгаа. Алсын хараа 20-50 бидний бүсчилсэн хөгжлийн асуудал тусгсан. За бүсчилсэн хөгжлийн бодлого энэ яам хариуцах ёстой. За дээрэс нь хүн амын нутагш суурьшлийн ерөнхий төлөвлөгөө, хүн амын одоо өсөлтийг дэмжих хөдөлмөр эрхлэлтэд нэгдсэн бодлого, гэх мэтлэн бодлогууд одоо шинэ хөгжлийн яам дээр. Энэ манай гишүүд бас яриад байгаа юм а. Эдийн засгийн хөгжлийн яам гэж. Эдийн засгийн хөгжлийн яам биш, эдийн засаг таслал. Бодлого нь бол энэ яам за дасгалын гам атгах шүү.